Сайн байцгаана уу? Өнөөдөр би бэлэг авсан. Тэгэхдээ энэ өнөөдөр нөгөө Мэги гэдэг бэлэг чинь өнөөдрийнх. Одоо энэ одоо өнөөдрийнх. Тэгэхдээ би задалсан байгаа. Тэгэл энэ арай гоё. Энэ арай гоё юм билээ. Тэгээд одоо энэ лээ. Энэ одоо энэ SpongeBob байна. Тэгээд puzzle байгаа юм байна. Угаасаа puzzle юм байна. Энэ бол аймар хэсэглэн. Би нэг хэрэггүй. Үгүй. Ямар гоё юм бас одоо ийм гоё гүлзэцгэнтэй юм байгаа юм байна. Гэхдээ манай дүүд ийм байгаа. Тэгээд нөгөө ийм шоколадтай энэ манай дүү юм байна. Энэ бол минийх нь. Минийх бол гүлзэцгэнтэй байсан. Тэгээд одоо ийм juice байна, juice байна, juice байна, juice. Тэгээд энэ нөгөө Smarties гэдэг юм байна. Smarties. Smarties. Тэгээ бас энэ Haribo байна. Haribo. Энэ одоо 8 алчтай юу? 8 алч, 8 алч. Одоо миний өнөөдрийн бэлэг дуусчлаа. Жоохон тийшилж. За. Тэгээд энэ нөгөө 50 мянган төгрөг ийм гоё байгаа үнэтэй ба. Энэ бол манай аав бэлэглэсэн энэ угаасаа. Үу. Энэ 50 мянган төгрөг надад бэлэглэсэн болохгүй юу? Энэ Тийм аа. Үзүүсэй. Одоо тэгээд нөгөө манай дүүд нэмэхээр 100 мянган, тэгээ манай ээжид нэмэхээр 150 мянга. Аа, за. Зүгээр инээдтэй үзүүлээд байгаа юм байна. Угаасаа энийг задалж үзье. Тэгэхдээ задлахгүй. Өнөөдрийн бичлэгээ хийсэнд баярлалаа. Bye bye, subscribe.